Тэгээд ер нь миний сурч ирсэн үе та бүхний одоо сурч байгаа үе бол харьцан ялгаагүй бас өөрчлөгдөж байна тий. Тэгэхээр та эцэстээ хамтаад нэг 2000 төгрөгээр бас цааш та анхаарахсаа гэж бас хуваасаа нэг зөвлөгөө өгмөр санагдлаа. Одоо ерөнхийдөө хөлбөрийн зах зээл бол маш их өөрчлөгдөж байна тий. Та бүхэн мэдж байгаа. Би саяхан эцгийн форумын бас мэдээллийг нэтээр үзэж сууж ирсэн чинь хөлбөрийн зах зээл бол ялангуяа ковид үед нэлээд өөрчлөгдсөн. Шинэ арга барилд одоо бид нар суралцах шаардлагатай болсон гэсэн мэдээлэлүүд байна лээ. Одоо ирэх одоо 5 жилд бол 85 сая ажлын байрууд үндсэндээ дижиталлаас гараад робот одоо үндсэндээ тэр ажлууд хийх болох юм байна. Тэгэхээр одоо бидний одоо нэгтгэнгийн ажилч гэдэг юм уу бидний одоо ярьдаг хүний нөөцийн ажилтан гэх мэт шиг маш олон ажлууд бол хөлбөрийн зах зээлээс одоо дижиталлаас гараад энэний үүний оронд нь болохоор AI тийм ээ дижитал болон бусад одоо захиргдсан энэ одоо юмнууд ажил мэргэжлүүдтэй илүү ингээд хөлбөрийн зах зээлээс өмглөх юм байна лээ. Тэгэхээр цаашдаа та бүхэн маань бас яг одоо ингээд оюутнаар суралцаж байх үедээ энэ ирээдүйд хөлбөрийн зах зээл хэрхэн ашиглаж өөрчлөгдөж байгаа вэ гэдэгтээ бас анхаарч байгаа цаашдаа яваасай гэж нэгдүгээр төсөж байна. Хоёрдугаар нь мэдээж софт ур чадвар бол маш их хэрэгтэй. Ажлын байрлал танд сураад гарсны дараа бол зөвлөм ур чадвар бол хамгийн одоо ажлын байрлалаар чухал одоо чадрууд болохгүй хатуу ур чадвараас илүүтэйгэр тийм ээ 75% бол зөвлөм ур чадвар одоо эзэлнэ гэсэн бас ийм дата судалгаануудыг бас саяхан харлаа. Тийм учраас та бүхэн маань цаашдаа бас оюутан байх хугацаанд өөрсдийнхөө зөвлөм ур чадварыг илүү хөгжүүлэх талтай бас онцгой анхаарасаа гэсэн ийм зөвлөгөө бас та бүхэнтэйгээ уулзж байгаагаараа хүргэе гэсэн юм аа. Тэгээд та бүхэндээ сурлах хөтөлбөрийн хөтөлбөрийн өндөр амжилтыг хүсье. Тэгээд та бүхэн маань энэ Монгол улсын ирээдүй шүү. Та бүхэн энэ улсынхаа төлөө энэ хийх одоо төсөлд маш олон хүч та бүхэнд байгаа шүү гэдэг хэлье.